Өмнөговь хамбагдсан, Өмнөговь цаашлал Өмнөговь аймаг Хамбагдсан Харваачид Оюутолгойтой хамтарч Хамбогд сумын Шагай холбоо, Хамбогд сумын Шинэ Хамбогд холбоо төрийн бус байгууллага хамтраад Оюутолгойтой Шагай харвааг энэ соёлын өвийг хамгаалах зорилгоор нэг олон үйл ажиллагаа явуулж байгаагийн нэг арга хэмжээ нь энэ л дээ. Тийм учраас соёлын өвийг хамгаалахын тулд Шагай харвааг одоо ивээн тэтгэж оролцъё гэсэн асуудалтайгаар хамтарч хоёр төрийн бус байгууллагатай хамтарч Оюутолгойтой хамтарч энэ төслийг хэрэгжүүлсэн юм аа. Тэгээ төсөл хэрэгжүүлснийхээ үр дүнд бол одоо ноднин улсын наадмаар шигшээ 18-д үлдээд хожигдсон. А тэгээд дахиад энэ жилийн хувьд бол дахиад тэр төслийг хэрэгжээд санал тавьсан л да. Тэгээд санал тавихад Оюутолгой компани их найрсгаар хүлээж аваад бидний бүхнийг дэмжиж тэгээд энэ багийг зангидуулаад тоглосон. Тэгээд ийм сайхан амжилтанд гарлаа. Тэгээд ямар ч байсан энэ төсөл та бүхний хийсэн төсөл ямар ч байсан үр дүнтэй боллоо. Манай Шагай харваачид ч гэсэн асар их нөр их хөдөлмөрөөр энэ их амжилт бүтээл олон нийтийн их эвтэй найртай тоглоом учраас энэ олон улсуудынхаа баг тамирчдынхаа үр ашгаар их сайхан найгаар сайхан хүмүүжлээр одоо тэгж бүтсэн сайхан амжилтаа. Би бас их баяртай байна. Тэгээд өшөө цаашаа Оюутолгой офицер компани өшөө цаашаа соёлын өвийг ингээд уламжлал болгоод цаашлаад бусдад дэлгэрүүлээд ингээд маш олон улсад цаашлуул зөндөө харваачид бий л дээ. Хамбогд сумд гэхэд зөндөө, Өмнөговь гэхэд зөндөө энэ харваачид бол маш их баярлж байгаа л да. Тэр талаар ингээд Оюутолгой хувьцаат компанийн хамт олон энийг энэ шагай харвааг ингэж бид нарыг ийм амжилтанд хүргэх гэж бас ивээн тэтгэж оролцсонд маш их баярлалаа. Тэгээд цаашд хамтран ажиллана гэдгийг бас хэлж байна тий. За, баярлалаа.